岸田さん、あなた行かなくてもいいですか？ユージさん、僕は必ず言います。はい。 Эхнэр! Йой. Амар гэр хаана. Хөө чи юу өмссөн? Цэргийн хувцас. Яах ч байгаа? Байлдъя. Дайнд яв байлдана гэсэн үг үү? Тийм, маргааш өглөө эх орон намд бол байлдана гэнэ. Хөш. Дайнд явах юм бол чамд үхэж болохгүй. Ямар шалтгаан байна чи боддоо. Би бодсон. Элгэн садныхын төлөө, эх орныхын төлөө, эр цэрэг хүний хувиар. За. Худлаа юм яриад сагсалзаад ах юм. Нэгт. За. Хэн адуу малыг чи хэн хаших юм? Хэн хаших юм? Нээрээ миний адуу малуудыг хаших юм те? Энэ ардаас олон хүүхдүүдийг чи хэн харах юм? Хэн харах юм? Би харах юм уу? Ганц би үлдээд. Өө, миний хүүхдүүд нээрээ бас үлдээ. Нээрээ тийм би. За би дайн дээр болгоомжтой явна. Үгүй. За юу, намайг хүлээж байгаа. Дайнд явчих. Эх орноо хамгааллаа. Баярлалаа. 橋田さん、おはようございます。 山本さん。 Өглөөний цайндаа юу идэх вэ? Суши идэ. Суши, суши. Суши чинь будаа орно, загас орно, далайн байцаа орно. Энд чинь далайн байцаа байхгүй, будаа ахиж байхгүй шүү дээ. どうだ。カップヌードル。え？ Каппу нүдэр. はい。 Монголчууд тэр чинь бүгдээрэнг нь олзлоод авцсан шүү дээ, байхгүй шүү дээ. どうだ。オリシャ。 Өдөршөө. А? オリシャ。 Өдөршөө. Юу? Өдөршөө. Дарга. Хэдүүлээ өглөө дайнд мордоно штэ. Тэгэхээр өнөөдөр цэргүүддээ ямар хоол өгөх вэ? Юу гэсэн үг юм? Борц гурил байгаа ёстой. Тэрийг л буцалгаад лавшаа болгоод идээд хөдлөн шүү дээ. Харин манай борц гурил дууссан л байна л даа. Үгүй, хэдэн сарын хоол юм чи? 2 сарын хоолыг бид нар 4 сар идсэн. А, тэгвэл яахгүй л дээ. Тэр 7 хоногийн өмнө тэр японочдыг хүнстэй нь барьцаалсан шүү дээ. Тэдний хүнснээс л авна. За мэдлэг хүсдэг. Тэнд хоол байгаа юм тий? Дарга. Тэнд ерөөсөө хоол гэж юм ерөөсөө алга. Мах гурил будаа мудаа юу ч алга. Энэ нэг юм савтаа өөр олон өнгийн юм юм бэ. Энэ японочдын чи идээд байгаа энэ хоол байна шүү дээ. Энэ чинь дэлхийн хамгийн анхны хоол. Энэ хоол юм уу? Наад бол чи энийг идээд тамир тэнхээ ороо яваад байгаа байхгүй юу? Яг жинхэнэ хоол, жинхэнэ ногоо. Энэ ногоонууд нь үү? Тийм. Жинхэнэ ногоо юм уу? Наадах чи онгойлгоод ус ийгээд болоо. Хин чи тэгвэл манай лавшаанаас амархан хийгдэх юм шүү. Харин тийм. Аа? Манай цэргүүд иддэг байгаа. Дээрээс нь наадах чинь бүр сугалаатай гэсэн. Тэр нь юу юм? Мэдэхгүй, сугалаанд оролцсон энэ цэргүүд нь Сингапур билүү? Хаашаа үлээ тийш явах юм биш үү? Сингапур явж байлдах юм уу? А мэдэхгүй, надад цэргүүдээ авчиж тарааж өгч тэгээд. За ойлголоо, мэдлэг хүсэж. Тэд бол эдрийг нь авчид усыг л болоо тий. Усыг л болоо. Билээ хоол. За ойлголоо. Ямати. Үхэж болохгүй шүү. Энэ адуу малыг чи хэн хаших юм? Хэн хаших юм? Үхчихвээ хөөе бос. Энэ ардаас олон хүүхдүүд чи хэн харах юм? Хэн харах юм? Яг өгч эхнэртээ алуулах чинь.